Ганц нь байхгүй. Play хий. Өглөөний мэнд. Чи одоо энийг нэг кино. Мэдэж гин. Аваад ир. Миний програм хасчихлаа. Мэдэж гин. Дугуй. Миний ажил заах гээд байх юм муу сайнууд чинь. Ажиллая гэж. Тэрэндээ баанган тос түрэх зай юм. Бичиг баримт дутуу бол гар. Би тийм завтай хүн биш. Юм юм хи, энэ компани чинь орлого зарлага чинь зарлага нь орлогоо даваад байна. Ажлыг хийвэл хий. Хийж чадахгүй бол боль юм уу хулаач нөөе. Аа? Өчигдөр чи контент байсан байлээ штэ. Архи үнэртэж штэ чамаас. Аа? Одоо нэг хоёр хүмүүс ирнэ за юу. Тэд нартэй яг тохиролцсон гэрээгээ хийвэл хий. Эсвэл болих юм уу? Аа? Тамга тэмдгээ хаана байгааг мэдэж байгаа юм уу? Аа, шургуулгад чи байгаа за юу. Тэг юм юм хий. Захирлаа хийж чадах юм уу? Чадахгүй юм уу? Эсвэл би захирал болох уу? Үгүй ээ, жав би өөрөө захирлаа хийдэг юм байгаа зү. Яв. Ажил хөдөлгөөн хий. Та тийм машин авахар болсон уу? Яа заашгүй дээ. Та минь ингээд унах унаатай болчихлоо штэ. Яа таны өмнөөс тоглолцтой айлт юм. Яа, зүгээр үү? Миний үзэг өгөрчлээ. За гэж аваад юм баярын мэнд хүргэе. Энэ юу тэлээ. Гэхдээ мань ганц нэг Та нар арайч дээ. Би та нарт гомдлоо. Яач вэ? Яагаад энэ байгууллагын надаас бусад нь бэлэг солилцоо надад хэн ч бэлэг өгөхгүй байгаа. Юу, энэ аавуудын баяр шүү дээ. Тэр нь ямар хамаатай? Би ч гэсэн аавуудын хийдэг бүх юмыг та нартай зүг хийдэг л ёстой. Би PC тоглодог, бильярд тоглодог. Та нар тэгээ намайг авч явдаг гэж чи яагаад надад аавуудын баяраар бэлэг өгч болохгүй байгаа? Би ч гэсэн аав болмоор л биш. За жоохон цааш гэсээр энэ гадны орж болдгоо шүү заяа. Моо чи бээр авах чам уу? Йоо ям гоё хаана авах чам? Юу энэ зайсан руу? Оо тийм үү. Зайсан чинь гэхдээ жоохон гоё газар юм шиг хэрнээ ус мусан тасраад усан живэн бивтэй гараад идэг гэсэн чи зүгээр үү? Тэг метр квадрат нь хэд гэж байна? Юу 3 сая 500 тал. Оо тийм үү. Үүний аймар гайгүй юм биш тий. За тийм хямдхан юм чинь живтэй гарсан чи яах вэ? Чи тэгээ хаа сурдаг биш юм өмнө нь? Юу 53. 53, би бас 53-т ажилладаг байсан тий. Бас нэг нарийн бүдүүн бичиг хийчих гээд нэг хишиг үзшээ. Тэгээ тэнд чинь нөгөө нэг манай Салтаа Сара, Нарка Ная, Дали отгоо энэ тэргээ манай найзууд байдаг шүү дээ. Одоо байна уу? Байгаа. Аа тэгэхгүй наншил гээд нэг хөгшин авгаа байна одоо болтол. Сураг сандахны байгаа гэсэн шүү дээ. Тийм үү намайг аймар загнадаг үсдэг өвтгөн багтаа бууж чинь. Үгүй бууж чинь намайг жоохон дээрлэхэд гэсэн. Гэхдээ би хүн тэгж муу санадаг хүн биш ээ. За чи Увсын 100 жил үзсэн үү нэрээ? Энэ зун. Увсын 100 жил аймар гоё байсан гэсэн. Юу Улаанбаатарын наадам Увсад очиж амьдрах байсан юм амьсгаа. Тэгэхэд нийт чинь нэрээ цагийн зүрхт хийсэн шүү. Энд 8 болж байхад бараг 10 мар болж идэм биш үү? Гадаад юм биш үү? Тэгээ нөгөө нэг уулжаад гараа надаа гээ дуу мууг нь тэнд дуулсан бол гоё яахгүй те. Данс тэр гайгүй л байсан л та. За тэгээ чиний бичиг юм чинь бүрийн юм бараг болчих юм шиг байна зөө. ингээ бүтчих юм шиг байна. Чи энэ зун нэрээ гадуур дотор хэр зугаалсан? Би нэг зугаалж чадаагүй шүү дээ. Амьсгаа Хөвсгөл орсон, Баянхонгор орсон, тэгээд Увс орсон, тэгээд Манж руу очоод ирсэн. Тэгээ Манж руу очиж хийжсэн чинь замд нэрээ хөөй Яам амьсгаанууд ингээ юм ярьж дуусах бат гай авчдаг байхгүй юу? Аим чи юу нэ? А байна гамбах над очи одоо нэг таймал хүртээ нэг далжгасан охин очиж шүү дээ. Хаалгаар битгий гаргаарай. Юм ярьж дуусах болсон гай авчд юм уу? Хачин юмнууд. Би өчигдөр нэ таны хоёр мантан буудаж байгаа халамнаар навчиж өгч байгаа сте. Тэгж байгаа чинь та яагаад миний кофег өчигдөр та гутгаагүй. Сайн байна уу? Оо манай шинэ санхүүч. Тий. За ажилласаа шүү заа юу. За. Байж. Чи эхлээд юу энэ тоос мосын жоохон арчаад хог шороог нэг соруулаад цэвэрлчих зөө. Тэгээд нэг завандаа надад нэг кофе оруулаад ирээрэй. Дотор нь хоёр йот хийчихээрэй зөө. Хөөе. Чи хаачиж байгаа юм? Юу би өрөөнд очиж ажиллаа хийх юм захирлаа. Хөш тэр яах вэ? Манай хүүхэд тарах гээд байна. Энэ уртлын цэцэрлэг чи яваа манай хүүхдийг аваад ир зөө. Юу захирлаа би ч уг нөгөө нэг Захирлаа юу манай хүүхэд бас тарах болчихлоо. Би очиод авчиад ирэх үү? Чи суу ажиллая. Хөөе чи эдний хүүхдийг нас авчих зөө. Манай хүүхдийг ажиллаа нэг манай хүүхд Саран Туяа гэ багш дээр байгаа. Хөөе чи машин унаж чаддаг уу? Чадсан ч чадна л да. Өө тэгвэл юу вэ? Замаараа машин уулгачих. Миний дэлгүүр үүдэнд байгаа зөө. За гяс яв хүүхд тарлаа. Юу захирлаа би уг нь санхүүч. За. Хэд хоногийн дараа. Сайн байна уу захирлаа өглөөний мэнд. Өө жинхэнэ манай хамгийн сайн ажилтан ороод ирлээ штэ. Мундаг байгаа шүү үзмээ. Санхүүчээрээ юу? Үгүй ээ гэр орон цэвэрлээд хүүхд хүүхд аваад машин дэрийг угаалгаад наашаа цаашаа ёстой мундаг байгаа шүү. Захирал тийм болохоор би яг одоо ажлаасаа гарлаа. Наад хүүхэд мүүхэдээ цэцэрлэгээс нь өөрөө ав. Гэр орноо өөрөө цэвэрлэ, хоол ундаа өөрөө хий за. Хөөш. Хөө юу яриад байгаа юм бэ? Одоо манай хүүхд тарах гээд штэ. Хэн авах юм бэ? Өө энэ одооны хүүхдүүд ёстой ямар ч ажилгүй. Яанда. Боно. Хөөе Мөнхжаргалаа чи яг одоо энэ санхүүч авна гэж зар тавиад та. Тэгээд доор нь бич. Гэр орон цэвэрлждэг, хүүхэд жуухт авчдаг, хувцас нар угаачдаг бол давуу тал болно гэд мэдүү. 10 санхүүч авна гэж бич.